Шинэ 7 өдрийн сайхан орчны хүмүүжигчтэй Монголын мэдээ сувгийн бэлтгэгдэх цагийн үрд мэдээлэл хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Эхлээд хөтөлбөрийн товч агуулгатай танилцсан уу? Дотоодын зах зээл гадны банк оруулахын зөв эсэх талаар улсын хурлын эдийн засгийн байнгын орооны ажлын эсгийнхэн байр суурь илэрхийллээ. Өнөөдөр зах зээлд долларын анш тогтвортой байлаа. Дэлхийн зах зээл зэсийн үн өсөж байгаа нь эдийн засгт эргээр нөлөөлөх үү гэсэн сэдвийг цагийн үрд өнөөдөр хөндлөө. 15 мянган иргэний эрх ашигыг ноцтой зөрчсөөр ирсэн хуучнаар зөвлөлтийн эзэмшлийн гэгдэх түрээсийн орон сууцны асуудлыг яаралтай цэгцлэх шаардлагатай гэж оршин суугчид мэдгдлээ. Монголын үндэсний олон нийтийн радиогийн ургацын талаа нэвтрүүлгийн нэрэмжит Алтан түрүү шагналын эзэд тодорлоо. Бүгд найрамд Солонгос улсын прокурорууд ерөнхийлөгч Пак Кин-хийг шалгахаар төлөвлөж байна. Америк нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгчөөр сонгогдсон Дональд Трамп хууль бус цагаачлалын эсрэг хатуу бодлого баримтлахаа CBS телевизэд өгсөн ярилцлагадаа онцлоо. Өнгөрсөн амралтын өдрүүдэд баруун болон Төвийн аймагуудын их нутгаар цас орж хүчтэй цасан шуурга шуурсны улмаас авто замын нөхцөл байдал нэлээд хүндэрсэн. Орон нутгийн чиглэлийн авто замын хөдөлгөөнийг бүрэн зогсоогоод байсан ч цаг агарын нөхцөл сайжирсан учраас өнөө өглөө хөдөлгөөнийг нээсэн байна. Тэгвэл 7 хоногийн дундуур дахин цаг агаар хөвдөрч нийт нутгаар цасан шуурга шуурхыг мэргэжилтнүүд анхаарууллаа. Цасан шуурганаар салхины хуурд 14-өөс 16 м/сек хүртэл ширүүлсэн байна. Үүний улмаас автозам даваа цасан таагдах, халтрага гулгаа үүсэх, үзэгдэх орчин хязгаарлагдах эрсдэл хүндрэл гарсан тул Улаанбаатар хотоос гарах бүх чиглэлийн хөдөлгөөнийг бүрэн зогсоожээ. Зорчих ашгийг цэвэрлэх, аюулгүй зорчих нөхцөлийг бүрдүүлэх ийм үүрэг өгсөн дагуу бол өнөөдөр өглөөний 10 цагийн байдлаар бол бүх зам даваанууд нээгдсэн. Хөдөлгөөн одоо хэвээ үргэлжилж байна. Тэгвэл зорчих хэсгийн гадаргуу бол мөсцсөн халтрага гулгаа ихтэй. Ер нь бол хөдөлгөөний эрчим бол маш багтаа хөдөлгөөний хорд багтаагаар үргэлжилж байна одоогоор. Онцгой байдлын албан хаагчид цасан шуурганаар түүрсэн автомашинтайгаа цасанд суусан зэрэг иргэдийн дуудлагаар ажиллаж далгаруу иргэний эрүүл мэнд амнаас аюулгүй байдлыг ханган ажилласан байна. Нийт 947 хүн автозамын нөхцөл байдлаас болж саатснаас 100 гаруй галт тэргээр шилжин зорчжээ. Харин бусд нь хоноглох байр хоолоор хангагдсан байна. Автотээврийн үндэсний төвтэй гэрээтэй албан ёсны зөвшөөрөлтэй компаниуд даатгалтай учраа энэ зардлыг нь гаргаж зорчигчдынхаа аятахыг хангадаг журамтай байна. Дээр нь бид нар бас хөдөлгөөний хяналтын нотолгын төвөөрөө дамжуулаад тээврийн хэрэгслүүдийн байршил, хурд одоо саатлмаар бүх мэдээллийг бол цаагаалдгүй шуурга авч байгаа. Тэгээд дор бүр нь ямар нэгэн байдлаар саатал гарвал шуурга арга хэмжээ авж байгаа. Хулгайн тээвэр буюу одоо энэ зөвшөөрлгүй хуваараа явж байгаа тээврийн хэрэгсэл бол манайд ямар нэгэн гэрээгүй, ямар нэгэн GPS-ийн хяналт байхгүй учраас саатал юм уу осол гарсан тохиолдолд бол маш их хүндрэл учирдаг. Шуурга арга хэмжээ авах юм уу эсвэл одоо бусад үйлчлэгчнүүдээс бол хоцрох тасалдах магадлал бол өндөр байгаа. Өнөөдрийн байдлаар цас ороогүй цаг агаар тогтун байлаа. Маргаашнаас нутгийн хойд хэсгээр цас орогч ерөнхийдөө дулаан байна гэж цагуур орчны шинжилгээний газраас мэдээлж байна. Харин 16-наас нутгийн баруун хагаст цаашдаа их нутгаар цас орж цасан шуурга шуурч хүүтрэх төлөвтэй байна. За энэ үеэр бол ер нь агаарын температур хамгийн хүйтэн нутгууд болох тийм Дархтын хотгор. За эдэр тосголынхаа хөндийгөр шөнөдөө 34-өөс 39, за өдөртөө 20-оос 25. За ус нуурын хотгор олон. За мөн томоохон голуудынхаа хөндөгөр шөнөдөө 26-аас 31, за өдөртөө 15-аас 20. Говийн бүс нутгийнхаа өмнөд хэсгээр шөнөдөө 10-аас 15, өдөртөө 3-аас 8. За бусад нутгаараа шөнөдөө 23-аас 28, за өдөртөө 10-аас 15 градус орчим болж ингэж хүүтрэх төлөвтэй байна. Энэ жилийн хувьд цаг агаар нэлээд эрт хүүтэрч байгааг мэргэжилтнүүд хэлж байна. Ер нь энэ өвөл олон жилийн дунджаас нэлээд их цастай хүүтэн өвөл болох төлөвтэй байгаа юм байна. Монгол Улсын нийгмийн эдийн засгийн 2016 оны эхний 10 сарын үзүүлэлтийг өнөөдөр үндэсний статистикийн хорооноос танилцууллаа. Улсын нэгдсэн төсвийн зарлага, эргэж төлөгдөх зээлийн хэмжээ, орлогоосоо давж төсвийн алдагдал 2 их найд 320 тэрбум төгрөг давжээ. Улсын нэгдсэн төсвийн зарлага эргэж төлөгдөх цэвэр зээлийн нийт хэмжээ энэ оны эхний 10 сард 6 их найд 814.7 тэрбум төгрөгт хүрч өмнөх оны мөн үеийнхээс 1 их найд 400 тэрбум төгрөгөөр өссөн байна. Үүний гол шалтгаан нь урсгал зардал 758 тэрбум төгрөгөөр эргэж төлөгдөх төлбөрийг хассан цэвэр зээл 442 тэрбум төгрөг
Хөрөнгийн зардал 138 тэрбумд хүрч өссөн нь нөлөөлсөн гэж үндэсний статистикийн хорооны шинжээч тайлбарллаа. Улсын нэгдсэн төсвийн орлогын 88.3%-ийг эзэлдэг татврын орлогын хувьд харин өссөн дүнтэй гарсан байна. Тэгэхээр татврын орлого бол 3 их найд 970 тэрбум төгрөг болсон. За өмнөх оны муу ихээс 25 тэрбумаар нэмэгдсэн байгаа. Тэгэхээр энэ 25 тэрбумаар нэмэгдэхэд юу гол нөлөөлөв гэдээ аваад үзэхээр бусад татвар төлбөр хураамжийн орлого 197 тэрбум төгрөгөөр одоо буурсан ийм дүр зураг харагдаж байгаамаа. Өрхийн нийгмийн эдийн засгийн 2016 оны 3 дугаар улирлын судалгаагаар нэг өрхийн сарын дундаж мөнгө орлого 853.3 мянган төгрөг болж өмнөх оны муу ихээс 84.8 мянган төгрөгөөр буурсан байна. Үүнд цалин хөлсний орлого 28 мянган төгрөгөөр хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн орлого 37.7 мянган төгрөгөөр буурсан нь гол нь нөлөөлжээ. Харин нийт ажилгүй иргэдийн тоо 10 сарын байдлаар 118.8 мянга болж ажилгүйдлийн түвшин 9.4% хүрч өмнөх оны муу ихээс 43.1 мянгаар өсжээ. Тэгэхээр нийт ажилгүй иргэдээ одоо шалтгаанаар нь аваад үзэхэд бол ажил хайгаад олдохгүй байгаа гэсэн шалтгаантай ажилгүй иргэд маш их хувийг эзэлж байгаа буюу 42.4% эзэлж байна. Түүний дараагаар 14.7% нь бол одоо эзэмссэн ажил мэргэжилтэн тохирох ажил олдохгүй байна гэсэн шалтгааныг хэлсэн байна. Хөдөө аж ахуйн салбарт өсөлттэй нэг мэдээ байна. Өнгөрсөн онд нийт нутгаар гантай байсан учраас улсын хэмжээнд ургац их алдсан. Үр тариал гэхэд ердөө 231 мянган тонны хураан авчээсэн. Харин энэ онд 2 дахин их ургац авсан байна. Тухайлбал 483.3 мянган тонн үр тариа, 154.2 мянган тонн төмөс, 90.9 мянган тонн хүнсний ногоо, 1.2 сая тонн өвс тэжээл хураасан байна. 228 мянган тонн буюу 2.9 дахин, үүнээс дархан уул аймагт 5 дахин, Сэлэн аймагт 2.9 дахин, Төв аймагт 2.5 дахин. За Ханган бус 50.3 одоо мянган тонноор нэмэгдсэн. Үүнээс одоо Орхон аймаг бол 3.5 дахин, Архангай аймаг 2.7 дахин, Хөвсөлт аймаг 2.2 дахин нэмэгдсэн. Одоо үр тарианы хэмжээ нэмэгдээд голлон нөлөөлсөн байна. Эхний 10 сарын байдлаар улсын хэмжээнд 65.6 мянган их амарчиж 65.9 мянган хүүхэд төрсөн байна. Харин 10 дугаар сард 6539 их амарчиж 6575 хүүхэд төрүүлсэн нь өмнөх сараас 1.2%-аар өссөн үзүүлэлт юм байна. Эдийн засгийн хүндрэлийг даван туулах, докторжуулах хөтөлбөрийн төслийг боловсруулах Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны ажлын хэсгийн гишүүд ажлаа үргэлжлүүлж байна. Тухайн хөтөлбөрийг гаргахдаа бодлогын ямар зохицуултуудыг хийх шаардлагатай тухайд Улсын хурлын зарим гишүүд мөн байр сууриа илэрхийллээ. Улсын хурал эдийн засгийн хүндрэлийг даван туулах, тогтворжуулах хөтөлбөрийг олон чиглэлийн ажлын жагсаалт байдлаар гаргах биш, цөөн тооны томоохон төслийг хэрэгжүүлэхэд анхаарсан зохицуултыг хийх шаардлагатай гэж эдийн засгийн байнгын хорооны ажлын хэсэг үзэж байгаа. За тухайн төслүүд бол ер нь нэлээд бодиттой байх, техник эдийн засгийн үндэслэл нь хийгдсэн, санхүүжилт нь бэлэн болсон байх хэрэгтэй гэдгийг байнгын хорооны ажлын хэсгийн ахлагч Дамбочир тайлбарлаж байна. Олон жил яригдж байгаа нь 5-7-оос ахуулаад, төмөр замаас нь ахуулаад, одоо станцуудын төслүүдээс нь ахуулаад тэр хэд хэдэн том төслүүдийг өөрөөсөө яг хэн нэгний эрх ашигхээс илүү том эрх ашигаа бодож ингээд энэ төслүүдийг явуул гэж байна. За томоохон 3-4 төслийг хэрэгжүүлсэн нөхцөлд ажлын байрууд бий болно. Эдийн засагт эерэг нөлөөг үзүүлнэ гэсэн тайлбарыг Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны ажлын хэсгийн өгч байна. За харин томоохон төслүүдийг хэрэгжүүлэхдээ түрүүнд нь гарсан одоо зарим талын алдааг давтахгүй байх ёстой, зас сайжруулах шаардлагатай гэж гишүүн болорчлоо үзэж байгаамаа. Одоо Монгол улс өөрийнхөө баялагийг зохисоор хүртэж чадахгүй. Тийм байдлаар биш гэрээ хэлцлийг олон улстай гадны компаниудтай үндэсний компаниудтай хийхдээ бол энийг бол маш чамбай улс орондоо ашигтайгаар хийж энэ эдийн засгийн хүндрэлээс бас том төслүүдэд хөтлөх гэж ингэж гаргана л да. Харин банк санхүүгийн салбарт шудраг өрсөлдөөнийг бий болгохын тулд дотоодын зах зээлд гадаадын банкны салбарыг оруулах, ажиллах нөхцөлийг нь бүрдүүлэх зөв гэсэн байр сууриас Улсын хурлын гишүүн Болор Чулуун Болднаар хандж байна. За тухайн гишүүдийн яриаг одоо хүргэе. Олон улсын, олон банк, олон одоо санхүү хөрөнгө оруулалтын сангууд орж ирж өнөөдөр өрсөлдөөн бий болно шүү дээ. Тэр нөхцөлөө бүрдүүлэхийн төлөөс алхам хийхгүй байхгүй. Хэрэгцээтэй, шаардлагатай өрсөлдөөний бий болгох, улсаа таниулах, зах зээлээ өргөжүүлэх, тэлэх илүү хүнд тааламжтай болгох ийм алхмуудаа хослуулж хийх юм бол энэ өрсөлдөөд тэр дотроос сонгож болно шүү. Гадны банк бол үндсэндээ бол энэ Куб, Хойд Солонгосоос бус газруудыг бүгд л гадны банк юм биш үү?
Тэгэл манайх бол гадны банкыг оруулж болохгүй гэж маргалдаг. Гэхдээ бид энэ дээр бол зайлшгүй оруулах хэрэгтэй. Тэгжээж энэ банк хүүтэй зээл, бизнес ээлтэй орчин бүрдэх нөхцөл одоо бий болно л доо. Улсын их хурлын эдийн засгийн байнгын хорооны ажлын хэсгийн гишүүдийн хувьд ч гадаадын банк ажиллах эрх зүйн орчныг сайжруулах чиглэлээр санал дүгнэлтэд боловсруулж улсын их хурлд оруулах үүрэг чиглэлийг Төв банкныхан төгссөн байна. За энэ талаар байнгын хорооны ажлын хэсгийн ахлагч Дан Бочор тайлбар өглөө. Гадны одоо банкуд нь орж ирэхээр хадгаламж авахгүй өөр бус зүйлүүд нь зүгээр томоохон төслүүд гэж шүү дээ. Одоо тэр төслүүдийг санхүүжүүлэх энийг л хийх л гадны банкуд орж ирэх хэрэгтэй. За цаашдаа дотоодын зах зээлд гадаадын банкуд ажиллаж эхэлсэн нөхцөлд бага хүүтэй хөрөнгө оруулалтын чанартай томоохон зээлүүдийг авах боломж өрдөнө гэж Улсын их хурлын эдийн засгийн байнгын хорооны ажлын хэсгийнхэн үзэж байгаа. За Улсын их хурлын хувьд эдийн засгийн хүндрэлийг даван туулах хөтөлбөрийн төслийн хилцүүлгийг эх 7 хоногт үргэлжлүүлэх юм аа. Өнөөдөр Монгол банкнаас зарласан албан хашнаас харахад 1 Америк доллар 2452 төгрөгтэй тэнцэж байна. Харин 8 шарга валютын зах дээр долларыг 2450 төгрөгөөр авч 2460 төгрөгөөр худалдаалж байна. Арилжааны банкуудын хувьд 2420-с 2430 төгрөгөөр авч 2460-аас 2464 төгрөгөөр худалдаалж байна. 2016 оны сүүл гэхэд Америк долларын ханш 2429 төгрөгт хүрнэ гэсэн эдийн засгчдын тооцоо байсан ч түүнээс бага зэрэг өссөн үзүүлэлтэй байна. Өнгөрсөн 7 хоногт долларын ханш ганцхан өдөрт огцом чангарч савлгаа өссөн өсөлтийг хязгаарлах зорилгоор Монгол банк 1 Америк долларыг 2450 төгрөгөөр тооцож 72.4 сая доллар 358,23 төгрөгөөр 73 сая юаныг ээлжид бус дуудлагаар худалдаалж ханшийг 2470 дээр тогтоосон. Өнөөдрийн байдлаар долларын ханш тогтвортой хэвээрээ хадгалагдаж байна. Дараагийн мэдээ. 2016 оны 11-р сарын 11-ний өдрийн байдлаар 1 тонн зэсийн баяжмлын үн 5900 Америк доллар байна. Харин манай улс эх оны төсөвт 1 тонн зэсийн үнийг 4800 Америк доллар байхаар тооцсон. Тэгвэл зэсийн үн ханш өсгөн эх оны төсөвт зэрэг хэрэгээр нөлөөлнө гэж мэргэжилтнүүд үзэж байгаа талаарх мэдээллийг инх чимэг дэлгэрүүлгэн өгнө. Өнөөдрийн сэдвээр зэсийн үн ханш цаашдын төлөвийн талаар хөндлөө. Манай улсын экспортын 37%-ийг зэсийн баяжмал дангаараа эзэлдэг, харин төсвийн орлогын 10 гаруй хувийг эзэлж байна. Тэгвэл сүүлийн өдрүүдэд дэлхийн зах зээл дээр зэсийн үн ханш өссөөр байна. 1.5 сая тонн зэсийн баяжмал гарах гэж тооцож байгаа. Энэ болохоор гол үйлдвэрлэгчид маань болохоор Эрдэнэт оюутлага 2. Зэсийн үнийг бол тонн тутам 4800 доллараар тооцсон. Тэгээд нийт бол төсөвт 652 орчим тэрбум төгрөг бол зэсээс орж ирнэ. Энэ болохоор нийт төсвийн орлогын маань 10.6%-ийг бүрдүүлэхээр байгаа. Ямар ч гэсэн төлөвлөгөөгөө бол зэсийн баяжмлын тоон хэмжээний хувьд төлөвлөгөө бол биелжсэн. Үнийн хувьд бол бид нэр үн бол 5000-аас доош ороод энэ жил бол нэлээд орлого бол тасарсан юм байна. Зэсийн үн өсөх нь манай улсад бүхий л талаараа ашигтай гэдгийг эдийн засагч шинжээчид хэлж байна. Тухайлбал эх оны төсөвт 1 тонн зэсийн үнийг 4800 Америк доллар байхаар төлөвлөсөн ч одоогийн байдлаар 5900 Америк доллар байна. Хэрвээ энэ үнээр тооцоод үзвэл эх оны төсөвт зэсийн баяжмлын орлогоос 200 гаруй тэрбум төгрөгийг илүү орлого олох боломжтой юм а. Бид нар бол нэг жишг үнгээд эрдсэн тодорхой бүтээгдэхүүнүүд дээр жишг үн гаргаж яддаг. Энэ дээр бол 4730 орчмоор бол тооцож гаргасан байж байгаа. Тэгэхээр бол цаашдаа бол энэ нэмэгдэнэ гэдэг ингээд ойлгож болно. Энэ төсөвт бол эерэг нөлөөлөлт бол үзүүлнэ. Дэлхийн зах зээл дээр эх жилүүдэд зэсийн эрэлт нийлүүлэлтээс давна гэж шинжээчид үзэж байна. Тиймээс цаашдаач гэсэн зэсийн үн өсөх хандлагатай байгааг эдийн засагчид хэлж байна. Зэсийн үн олон улсын зах зээл дээр бол ялангуяа Америкийн нэгдсэн улс болсон Дональд Трампын сонгуульд яасантай холбогдуулаад бол эрчимтэй өсөж эхэлж байна л да. Энэ нь бол Америкийн нэгдсэн улсад дэд үтцтэй холбоотой шинэ бүтээн байгуулалтууд ихийг нэгж хүлээсэн хүлээлттэй холбоотой. Тэгвэл нөгөө талаас бас спекуляц гарч байгаа тийм нөхцөл байдал анзаарэгдэж байна. Тэгэхээр энэ бол манай Монгол улсад маш их эргээр нөлөөлнө л дээ. Ялангуяа зэсийн ирээдүйн хэлцлүүд бол айлхаар богино хугацаатай бас байдаг. Тийм болохоор бол манай Монгол улсын экспортын салбарт бол тун ойрын хугацаанд маш эрэг нөлөө үр дүн гарах магадлал өндөр байна. Тийм цаашдаа бол зэсийн үнийг ер нь тогтворч бах, илүү нэмэгдэх бах гэсэн хандлага анзаарэгдэж эхэллээ. Үүнтэй холбогдуулаад бол бас манай Монгол улсын одоо гол экспортын бүтээгдэхүүн болох зэс нүүрсний үн өсөж байна гэдэг нь бол манай Монгол улсын эдийн засгт бол дунд хугацаанд бол маш эргээр нөлөөлөх хандлагатай байна.
Зэсийн үн өсгийн зэрэгцээ дагаад уул уурхайн бусад бүтээгдэхүүний үн бага зэрэгээр өссөөр байгаа юм. Тиймээс эх жилүүдэд тогтворжуулалтын санд төвлөрүүлэх хөрөнгийг нэмэгдүүлж төсвийн алдагдал, эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдалд ашиглах нь зүйтэй гэж үзэж байна. Тийм манай Монгол улс өнөөдөр яагаад бид нарын эдийн засгийн хямралд ийм одоо гүн гүнзгий өртөж байна вэ гэхээр бид нар хувийн салбарч тэр төрийн салбар манч тэр альва нэгэн хоримтлыг бий болгож чадаагүй байна. Тэгэхээр энэ хоримтлыг бий болгохгүйгээс үүдээд бол өнөөдөр энэ төсвийн цоорхоо нэгдүгээр нэгтлэн гарч иж байгаа. Нөгөөлт нь бол энэ халамжийн одоо янз бүрийн хөтөлбөрүүд бол зогсох, мөн түнчлэн тэтгэврт хэмжээний одоо хөтөлбөрөөр зогсох, өөрчлөгдөх тийм хандлагууд анзаарэгдэж байна л да. Тэгэхээр энийг даван туулахын тулд ер нь хувийн салбарч тэр төрийн салбарч тэр хоримтлыг л хамгийн тэргуунд бий болгож сурах хэрэгтэй. Уул уурхайн бүтээгдэхүүний үн сэргийх хандлагатай байна. Энэ нь ч манай улсын эдийн засагт эргээр нөлөөлж мөнгөний ханш тогтворжих төлөв байгааг мэрэгчлэтнүүд хэллээ. Монгол Улсын ерхий сайд Эрдэнэт Европын холбоо болон түүний гишүүн орнуудаас Монгол улсад суугаа, хавсран суугаа элчин сайд нарыг өнөөдөр хүлээн авч уулзлаа. Уулзалтанд 30 орчим элчин сайд оролцож ерхий сайдаас сонирхсан асуултад хариулт авлаа. Ерхий сайдын хувьд эдийн засгийн бодлого төлөвлөлт, эдийн засгийг богино хугацаанд тогтворжуулах, цаашдаа өсөлтийг бий болгох зорилтуудыг танилцуулсан байна. Монгол улс 1990-ад оны ихээр бие даасан гадаад бодлого хэрэгжүүлж эхэлснээс хойш хоёр хөршөөсөө гадна бусад улс орнуудтай идэвхтэй харилцаа, хамтын ажиллагаагаа хөгжүүлэхийг зорж ирсэн. Энэ зорилтын хүрээнд Монгол улс 3 дахь хөршийн бодлогыг хэрэгжүүлж, Европын холбоо болон гишүүн орнуудтай харилцаа, хамтын ажиллагааг боломжтой бүхий л салбарт эрчимжүүлэн хөгжүүлэхийн төлөө байдаг гэж ерхий сайд уулзалтын өмнө хэлээд, Европын холбоо нь Монгол улсын хувьд гадаад худалдааны том түнш, хамгийн том хөрөнгө оруулагч юм гэлээ. Гадаадын хөрөнгө оруулалт буурсан нь дэлхийн зах зээл дээр уул уурхайн бүтээгдэхүүний үн унсантай холбоотой ч манай дотоод хүчин зүйл их нөлөөлсөн. Засаглалын тогтворгүй байдал, төрийн байгууллагын хүн сурталтай холбоотойгоор хөрөнгө оруулалт буурсан гэж үзэж байгаа. Засгийн газар энэ алдааг засахын төлөө хөрөнгө оруулагчдын итгэлийг сэргээх зорилготой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байна. Тиймээс Монгол улсад хөрөнгө оруулалт хийж харилцан ашигтай хамтын ажиллагаа өрнүүлэхийг сурталчилж, зуулчилж өгөхийг ерхий сайд элчин сайдраас хүслээ. Засгийн газрын хэрэг эрхлэх газрын бүтцэд хөрөнгө оруулагчдын эрх ашигыг хамгаалах зөвлөл байгуулсан. Энэ зөвлөл хөрөнгө оруулагчдын эрх ашигыг хамгаалах, хуулийн хүрээнд хамтарч ажиллах, таатай нөхцөлийг бүрдүүлэх учирч болцсошгүй эрсдлээс сэргийлэх арга хэмжээг авна гэдгийг хэллээ. Газрын дэс боловсруулах, зэс хайлуулах, нүүрс боловсруулах зэрэг үйлдвэр байгуулна. Эдгээр томоохон төслүүдэд гадаадын хөрөнгө оруулалт татгаар ажиллаж байгаа гэж ерөнхий сайд Эрдэнэт элчин сайд нарын асуултанд хариулахдаа хэллээ. Засагт мөргөлдөөнөөс урьдчилан сэргэлийн төлөө нэгдсэн олон улсын төрийн бас байгууллагуудын төлөөлөгчид манай улсад ирж дугуйшрын уулзалтыг зохион байгуулж байна. Өнөөдөр олон улсын анхааралтайгаа Солонгосын хойгийн аюулгүй байдлын талаар хэлэлцэхээр хойд болон Өмнөд Солонгосын төлөөлөгчид мөн Орос хятадын төрийн бас байгууллагын төлөөлөгчид иржээ. Тэд зэвсэгт мөргөлдөөнийг зогсоож дэлхийд энх тайвныг бий болгоход эргээд олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх, хамтын харилцааг сайжруулах талаар ярилцаж байна. Зэвсэгт мөргөлдөөнөөс урьдчилан сэргийлэхийн төлөө олон улсын төрийн бас байгууллагууд нэгдэж холбоо байгуулсан байдаг. Энэ холбоог дэлхийн 100 гаруй орнд дэмжиж нэгдсэн. Өнөөдөр манай улсад зүүн хойд Азийн орнуудын төрийн бас байгууллагуудын төлөөлөгчид ирж бүс нутгийн хэмжээнд үүсэж байгаа асуудлыг ярилцаж байна. Олон улсын төрийн бас байгууллагуудын төлөөлөгчид дугуй ширээний уулзалт зохион байгуулахдаа зэвсэгт мөргөлдөөнөөс татгалздаг энхийг дэмжигч орныг сонгож уулзалтаа хийдэг. Улаанбаатар хот нь зүүн хойд Азийн эв найрамдлын хот болох боломжтой гэж үзэж байгаа учраас тэд манай улсад ирсэн байна. Аюулгүй байдлын хамтын ажиллагааны үр дүнтэй механизм бий болгох, түүний дотор энэ бүс нутгийг цөмийн дэвсгээс ангижруулах үйл хэрэгт өөрийн гэсэн хувь нэмрээ оруулахад манай орны иргэд, эрдэмтэн судлаачид, мэргэжлийн хүмүүсийн зэрэгцээ бидний энх тайванч санаачлагыг дэмждэг, бусад орны анд нөхдөийн маань санаа бодол, дүгнэлт, зөвлөмж ихээхэн чухал бөгөөд энэ удаагийн олон улсын уулзч ярилцлага үүнд дөрвтэй хувь нэмрээ оруулна гэдэгт итгэлтэй байна. Дэлхийн энхийн төлөө төрийн байгууллагуудын судалгааны хэмжээний уулзалт өнгөрсөн зам манай улсад болж амжилттай өнгөрсөн. Өөрөөр хэлбэл хоёр солонгосын төлөөлөгчид манай улсад ирж харилцан зөвшөлж гар барьдаг. Энэ нь Монгол улсын дэлхийн энх тайвны төлөө оруулж байгаа том хувь нэмрээ гэдгийг тэрээр онцолж байлаа. Одоо манай зүүн хойдоос аюулгүй байдлын хамтын ажиллагааны нэг тийм бодиттой үр дүнтэй механизм байгуулах гэж яваад байгаа шүү дээ. Одоо ингээд төрийн бас байгууллагууд, төрийн судалгааны явандаа бол төрийн байгууллагуудын төвшөнд гаргах. А нөгөө талаас Монгол улсын хийх хэрэглэгч бодлогыг тэр дотор цөмийн зэвсгээс ангид байх, одоо цөмийн зэвсэггүй байх статусаа Монгол улс баталгаажуулаад явж байгаа шүү дээ. Энүүгээр бол олон улсаас их хүлээн зөвшөөрөгдсөн.
Зүүн хойд Азийн улс орнуудыг зэвсэгт мөргөлдөөнөөс урьдчилан сэргийлэх, энхийн хамтын ажиллагааг дэмжих төрийн бас байгууллагуудын хэмжээний уулзалтыг Монголд 5 дахь удаага зохион байгуулж байна. Эдгээр уулзалтууд нь тодорхой үр дүнд хүрч байгаа гэж бодож байна. За энэ бол Монгол улс дэлхийн энх тайвны төлөө оруулж буй их хувь нэмэр. За цаашдаа энэ уулзалтыг жил бүр Улаанбаатарт зохион байгуулдаг болох талаар ярилцж байна. Манай улс зэвсэгт мөргөлдөөнөөс урьдчилан сэргийлэх цөмийн зэвсэг улс орн болохоо 20 гаруй жилийн өмнө Нэгдсэн үндэсний байгууллагын эндэр дээрээс зарласан мөн Монгол улсын ерөнхийлөгч Улаанбаатар хэлэлцээр нэртэй урайг гаргасан. Өөрөөр хэлбэл олон улсад үүсэж байгаа нөхцөл байдлыг зэвсэгт мөргөлдөөнийг зогсоох энхийн гэрээг хэлэлцээрийг Монгол улсад ирж ярилцдаг, шийддэг байхыг уриалсан юм а. Манай улсын энэ том зорилго олон талаар хэрэгжих боломж бүрдэж байгаагийн нэг жишээ өнөөдрийн уулзалт юм а гэдгийг холбогдох хүмүүс онцолж байлаа. Түрээсийн байр эзэмшигчдийн эрх ашигыг хамгаалах холбооноос хэвлэлийнхэн тандаж 15 мянган иргэний эрх ноцтой зөрчигдөж байгааг мэдээллээ. Эдгээр иргэд нь 1971 онд тухайн үеийн Бүгд найрамдах Монгол Ард улс зөвлөс социалист Бүгд найрамдах холбооны улсын хоорондын нууц протоколын дагуу баригдсан орон сууцыг түрээсэлж оршин суудаг. Эдгээр орон сууцанд өнөөдөр тодорхой эзэн байдаггүй, яг аль улсын эзэмшилд байгаа нь ч тодорхой бус байдаг. Үүнийг зарим хүмүүс ашиглан хуурамч бичиг баримтуулдан оршин суугчдаас түрээсийн мөнгө авч байгааг тэд мэдээлсэн байна. 1992 онд Монгол улсын үндсэн хууль газрын тухай хууль шинээр батлагдсан гарснаар гадаадын байгууллага иргэд газрыг хугацаагүй үн төлбөргүй ашиглуулах эрх зүйн боломжгүй болсон. Энэ талаар 2002 оны 9-р сарын 25-нд үндсэн хуулийн цэцгийн тайлбар гарсан байдгийн байна. Мөн 1990 оноос хойш манай улс зөвлөлт холбоот улстай дээд хэмжээний уулзалт зохион байгуулж түрээсний байрыг манаас шилжүүлэхээр болсон байдаг. Гэвч эдгээр орон сууц нь яг аль улсын хэний эзэмшилд байгаа нь одоо хэр тодорхойгүй байгааг оршин суугчид хэлж байлаа. Одоо түрээсний байр эзэмшигчдийн эрх ашигыг хамгаалах холбооны удирдах зөвлөлийн гишүүн Осор Жав яриаг хүргье. Тухайн үед Монголын социализм байгуулах үйлсэд тусалж байсан зөвлөлт бол улсын мэргэжлүүдийг ая тогтоо амьдруулах зорилгоор барьсан барилгуудын Оросын холбооны улс нийгмийн өөрчлөлтөнд ороод зөвлөлтийн мэргэжлүүд болсноор Монголын одоо ард иргэд энэ байранд орсон. Энэ байрыг Монгол улсын талд шилжүүлэх асуудлыг бид удаа дараа хөөсөлдөн Монгол улсын дээд одоо улсын их хурл улсын одоо ерөнхийлөгчийн түвшинд маш олон удаа ярьсны хүчинд энэ байруудыг шилжүүлж өгөх талаар дээд түвшний уулзалтыг 3 удаа хийгээд 3 удаагийн уулзалтаар Монголын талд бүрэн шилжүүлж өгье гэдэг асуудлыг шийдвэрлсэн боловч өнөөдрийг хүртэл шийдвэрлэхгүй 26 жил болж байгаа байхгүй юу? Зарим хүмүүс энэ байдлыг ашиглаж хуурамч хэрчилгээ гаргаад оршин суугчдаас түрээс авж байгааг тэд хэлж байлаа. Тухайлбал Дархуул аймагт байдаг 96 айлын орон сууцыг Говтекс гэдэг компани эзэмшиж байгаа бол мөн тус аймгийн Номингийн 36 айлын орон сууцыг Дархан Номин гэдэг компани эзэмшээд оршин суугчдаас түрээсний мөнгө авч байна. Эдгээр компаниуд нь орон сууцны албан ёсны эзэн мөн эсхийг шалгаж өгөхийг оршин суугчид хүсэж байсан юм. Говтекс компани Оросын холбоот улстай хийсэн гэрээ нь бол 2005 оны 9 сард хийсэн 2008 оны 8 сарын 30-нд өчигдөр хугацаанд дууссан байдаг. Тэр цагаас хойш л одоо оршин суугчдыг одоо үндэслэггүй гэрээгүй дамжуулан түрээслэх гэрээний хүчинтгэлтгэр хугацаа дууссан байхад гэрээ хийж мөнгө авна гэж одоо хүмүүсийг хөөж дарамтлж гэрээ хийхгүй байгаа оршин суугчдыг. Хамгийн тодорхой жишээ бол эдгэрэнгүй улсын бүртгэлийн газрын нэг байцаагч Монгол улсын ард түмний хөрөнгийг, Монгол улсын хөрөнгийг Оросын холбооны улсын өмчгээд нийтийн эзэмшдэг орон сууцны байшин гэдэг гэрчлэг болгоцсон. 1999 онд тухайд ажиллаж байсан эдгэрэнгүй бүртгэлийн газрын дарга байцаагч хоёр олгосон байдаг. Тэгэхээр энийг бол шүүх бол 8 байрныхыг бол хүчингүй хийсэн дээжүүх. Тэгээ шүүхөөрөө бол маш их халдлагад өртөж байсан. Нөлөөлөх гэж оролдож байсан дээжүүхэд. Гэтэл сүүлийн үед бол одоо үндсэндээ бол шүүх болоос өөр тийшээ хандаж шийдэх тийм тохиолдол гарч байгаа гэж би сонслоо. 1971 онд тухайн үеийн хоёр улсын хилцээрээр Улаанбаатар Дархуул аймагт нийт 50 мянган гад 56 объект барьсан, үүний 30 гаруй нь орон сууцын зориулалтад баригджээ. Эдгээр орон сууцд өнөөдөр 15 мянган гаруй иргэн оршин сууж байна. Хэрэг шижийн өвчлөл 5 жилийн дотор 2-3 дахин нэмэгдэж байгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлсэн байна. Тухайлбал 2010 онд энэ өвчнөөр 200 сая гаруй хүн өвчлсөн байдаг бол өнгөрсөн онд 400 сая гаруй хүн чихрийн шижинтэй болсон байгааг судалгаагаар тогтоожээ. Энэ нь дэлхийн бүх хүмүүст хамаатай гэдгийг эмчнэр ярьж байсан. Манай улсад энэ өвчнөөр өвчлөх хүний тоон мөн нэмэгдэж байгаа юм байна.
Өнөөдөр чихрийн шижин өвчнөд тэмцэх олон улсын өдөр. Энэ өдрийг тохиолдуулан Шаастаны нэрэмжит улсын 3 дугаар төв эмнэлэг жил бүрийн 11-р сарын 14-нд иргэдийг үн төлбөргүй шинжилгээнд хамруулж зөвлөгөө өгдөг. Манай улс 2009 онд судалгаа явуулахад нийт хүн амын 6% чихрийн шижин өвчнөр өвчлсөн байгаа нь тогтоогдсон. Үүнээс хойш ийм нарийн судалгаа хийгдээгүй гэж байна. Зөвхөн манай эмнэлгийн хувьд 2013 болон 14, 15 онуудад хийсэн судалгаагаар дунджаар нэг 800-аас 1000 хүн шинээр онцлогдож бүртгэгдсэн байдаг. Тэгэхдээ бид нар бас нэг баяртай мэдээ юу байгаа вэ гэхээр 2015 оны 12 сараас эхлээд Монголын чихрийн шижингийн холбоо бүх чихрийн шижинтэй хүмүүсээ тоо баримтжуулж ингэ бүртгэлжүүлж авч байгаа. Хэрвээ та одоо эмч байгаад чихрийн шижинтэй гэж энэ хүнийг онцлох юм бол онлайн ийм системээр шууд бүртгэлд оруулаад энэ хүний материалыг тэнд суулгачихна гэсэн. Тэгэхээр бид нар 2017 он гэхэд бол за Монгол чихрийн шижинтэй хүмүүс тэдэв байгаа юм байна. Тэрнээс тийм хүндрэлтэй тэдэн хувь юм байна гэдэг тоо мэдээтэй болох байхаа гэж бас найдаж байна. Чихрийн шижин өвчин эдгэрдэггүй. Гэхдээ тухайн хүн сайн тэмцэж чадвал насан туршдаа эрүүл сарвал хүн шиг амьдрах боломжтой. Энэ өвчин амьдралын буруу хөвшил дадлаас бий болдог учраас иргэн та амьдралдаа зөв хөвшлийг бий болгосноор энэ өвчнийг ялан дийлэх боломжтой юм а. Хоолны зөв дэглэн барьж чадвал им уугч шаардлага байхгүй гэдгийг эмч нар ярьж байлаа. Тухайлбал энэ хоол жимсийг чихрийн шижинтэй хүмүүс зориулж дийлгэсэн байна. Дэглэн барих асар их боломжтой болсон хүнсний бүтээгдэхүүн маань олдсон юу дэлгүүрээр л нэг бүтээгдэхүүнээ зөв сонгож хэрэглэж чадах юм бол дэглэн барихад бол айгүй амархан болсон шүү дээ. Гол нь тэг уух тостой тийм зүйлээс татгалзах хэрэгтэй. Дээрээс нь түргэн хоол амтлагчтай одоо түргэн хоол пицца шийки эдэр чи өөрөө амтлаг шигтэй давс ихтэй. Тийм болохоор тийм хоолноос аль болох татгалзах ёстой. Чихрийн шижин дэлхийн нийтийн санааг зоож байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нэгд зардлынхаа 12%-ийг энэ өвчнөөс урьдчилан сэргийлэхэд зарцуулж байна. Мөн ихэнх улс орнуудад энэ өвчнөөс урьдчилан сэргийлэх иргэдэд мэдлэг олгох зорилготой эмч хоолны технологичдоос бүрдсэн багийг ажиллуулж байнга үйлчилгээ үзүүлдэг. За энэ жишгээр Шаастаны нэрэмжит улсын 3 дугаар төв эмнэлэг тусгай төвийг байгуулж 7 хоногийн 5 гариг бүрт иргэдэд үн төлбөргүй үйлчилгээ үзүүлдэг юм байна. Ийм төрлийн үйлчилгээг улс орон даяар идэвхжүүлэх хэрэгтэй байгааг холбогдох хүмүүс хэлж байсан юм а. Дэлхийд дээр жилдээ дунджаар 700 мянган хүн антибиотикийн буруу хэрэглээнд суулж насарч байна. Тиймээс өнөөдрөөс эхлэн дэлхийн нийтээр антибиотикийг хариуцлагатай хэрэглээ 7 хоногийг эхлүүллээ. Энэ хүрээнд эрүүл мэндийн яам, эмнэлгүүдийн удирдлага, ийм хангамжийн байгууллага болон мэргэжлийн хамтын ерхий газрын төлөөлөгчид цуглан антибиотик ямиг хариуцлагатай хэрэглэн гэдгийг мэдэгдэж гар үсэг зурлаа. Статистик мэдээнээс үзэхэд дэлхийд дунджаар 700 мянган хүн антибиотикт тэсвэртэй нянгийн халдвараар нас орж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаагаар иргэд дийлэнхтэй ханиад томооны үед антибиотикийг дур мэдэн буруу хэрэглэдэг байна. Антибиотикийг одоо өөрийнхөө эрүүл мэндийн нөөцөндөө үлдээ гэж хэлж штэ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага. Тэр юу гэж хэлж ийм гэхээр зэрэг ерөөсөө болж игэл антибиотикийг бити хэрэгэл амь нас тулаад ирсэн үнэхээр одоо хүнд үжлийн юм уу одоо хүнд өвчин туссан тохиолдолд тэр антибиотикийг хэрэглэхэд бол өөрийнх нь бие организмын тэр хүчин чадал мэдрэг байдал нь бол сайн байж үр дүн сайн гарах юмаа гэсэн ийм ойлголтыг л иргэдэд өгөх зайлшгүй шаардлага байна. Манай улсын хувьд хүн амын дунд антибиотикийн сөрөг нөлөөллийн талаар мэдлэг хангалтгүй. Антибиотикийг эмийн сангаас эмчийн жоргуугаар авах, эмч антибиотикийг буруу сонгох тохиолдол гардаг байна. Ерөнхийдөө бол энэ эмийн сангуудаас эмчийн жороор зөвхөн олгодог энэ үйлчлэгээл жоохон доголдолтой байгаад байна уу гэсэн ийм асуудлууд бас яригддаг. Дэлхийн нийтийн хэмжээнд нийгмийн эрүүл мэндийн тулгамдсан хамгийн аюултай асуудал болоод байна гэдгийг зөвхөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллага биш, бусад одоо хөгжлийн хамтрагч байгууллагууд сая их 7-гийн уулзалтаар энийг зарлан тунхаглаад улс орон бол дорвитой арга хэмжээ авахгүй юм бол 2050 он гэхэд хүн энгийн нэг шалбархаанаас болоод тэр нь эдэлчих юм бол одоо халдварын улмаас нас барах магадлал маш өндөр байна. Сүүлийн жилүүдэд антибиотикийг зөвхөн хүн хэрэглээ зогсохгүй мал аж ахуйд өргөнөөр хэрэглэх болсон нь эргээд амьтдад хэрэглэсэн эмийн бодис бүрэн гадагшлаагүй байхад нь хүнсэнд хэрэглэснээс тухайн эмийн үлдэгдэл хүнсний бүтээгдэхүүнээр дамжин хүний эрүүл мэндэд хор учруулах эрсдэл үүсэж байна. Иймд эрүүл мэнд болон хүнс хөдөө аж ахуйн салбар хоорондоо нэгт уялдаатай ажиллан нэгдсэн хөтөлбөр гарган хэрэгжүүлэх нь чухал байна гэж салбарын мэргэжилтнүүд үзэж байна.
Олонний сэтгэлийг тарин талбаар хөдөлж, тариаланчтай хөглөж, урам хайрлаж, зоригжуулж, бас ариун ургацыг хамтдаа оролцдог Монголын үндэсний олон нийтийн радиогийн ургацын 7 нэвтрүүлэг өнөөдөр 52 дахь намраа өдлөө. Тус нэвтрүүлгийн нэрэмжит Алтан дөрөв шагналын эзэд ч мөн тодорсон байна. Монголын үндэсний олон нийтийн радиогийн ургацын 7 нэвтрүүлэг зөвхөн энэ жилд гэхэд 21 дугаарыг бэлтгэн сонсогчдод хүргэжээ. Өмнө нь газар тариалангийн бүс нутаг Дархан Сэлэнгт төвлөрч нэвтрүүлгээ бэлтгэдэг байсан бол энэ жил Алс баруун хязгаар нутагт хурж ажилласан байна. Тиймээс ч бахархалт энэ нэвтрүүлгийг даган бий болсон Алтан дөрөв шагналын эздэр Сэлэнг аймгаас гадна Ховд, Увс, Хөвсгөл аймгийн тариаланчид тодорчээ. Манайх бол 587 онгоо өсөлтийн систем эргэлтийн талбайтай. Жилд бол 20-27 центнер үр дээр хураавдаг. Мөн болог уржлангаас эхэлж ховдын шигууг ус тургуулах тарж эхэлж байгаа, зүтгэж байгаа. Гайгүй шигуу ургуулж байгаа. Хойш тувсын шигуу гэж бас гарах байхаа. Одоо миний тод бол ер нь нэгээс 2 гагаацтай одоо хуваарэ дандаа төмс үсний ногоо тариалдаг. Тэгээ төмс үсний ногоонд одоо байцаа сонгон дэлгэрээсээ сүүлийн үед одоо навчт ормолууд, өнөрт ормолууд тарьж байгаа. Ингээд 14 төрлийн ногоо тарьж байгаа. Энэ жилийн тод бол би 25 тонн ургац хураасан. Энэ жил цаг агарын хүндрэлтэй байсан ч гэсэн манай тариаланчид үр тариа болон төмсний хэрэгцээгээ 100%, харин хүнсний ногооны 60-70%-ийг хангах үз ургацыг хураан авч чадсан. Чанарын хувьд ч үйлдвэрлэгчдийн шаардлагыг бүрэн хангах болсон нь техник технологийн бүрэн шинжилгээтэй холбоотой хэмээн үзэж байна. Одоо бидний нийлүүлсэн техникээр ариун ургац авч байна. Хатуу цаг үедээ технологи зөв мөрдөөд бас гайгүй ургац авч байна. Тэгэхээр одоо энэ тариаланч олонний ард түмнээр зориулж хурааж байгаа энэ их нөрөх ургац хураахт нь одоо манай агш компани нэмэр болдог, тус болдог одоо бас талархаж баярлаж авдаг. Техник технологийн шинжилгээг бүрэн нэвтрүүлж чадсан энэ онцлогч нэрт сэтгүүлч соёлын аюул цэтгэлтэн Бадрын Цэдэн Дамб, нэрт сэтгүүлч зохиолч Бүрүживийн Баяр сайхан, зохиолч сэтгүүлч Яруу найрагч Ланагийн мөнгө төр нараас ургацын талааг өвлөн авсан залуу сэтгүүлч нэвтрүүлэгтээ туслахыг зорж ажиллажээ. Ерөнхийдөө энэ жил одоо ер нь техник технологийн шинжилгээг одоо ер нь яаж хийж байгаа аж ахуйн нэгж байна. Тийм ээ гол нь үрийн шинжилгээг одоо хэр яаж хийж байгаа юм бэ гэдэг асуудлыг нэлээд сонирхсан. За мөн хамгийн гол нэг сонирхсан зүйл бол тариаланчид маань энэ одоо нийт ажилчдынхаа одоо ялангуяа газар тариалан эрхэлдэг компаниуд ажилчдынхаа одоо давхайн амьдрал тийм ээ нийгэм рүү чиглэсэн одоо ямар ажлуудыг хийж байгаа юм бэ гэдгийг нь одоо голчлон хүрхийг сонсогчдод хүрхийг зорьсон байгаа. За ер нь ургацын 7 нэвтрүүлэг бид нар сайн тариаланч, сайн будаа гэхээс илүүгээр одоо юу гэдгийг экологийн асуудлаа бол байнга давхар явж байгаа. Одоо ургацын 7 нэвтрүүлэг газар тэнгэр нэвтрүүлэг бол энэ жилийн иргэжлийн хугацаанд бол ногоон хот гэсэн ийм зорилт нэвтрүүлэг явуулахаар төлөвлөж байгаа. Тэгээд дээр нь одоо нэг экологийн дороотлог яриад байна шүү дээ. Хөлсний дороотлол, экологийн дороотлол гэж ярьж байгаа энэ үед бид нар бол экологийн цуврал энэ бас энэ нэвтрүүлгийн бас нэг үндсэн гол сэдв байх юм. Ургацын 7 нэвтрүүлэг зөвхөн газар тариалангийн бүс нутаг гэлтгүй Монгол орны баруун болон зүүн хязгаар нутгаас хүрдэг болж хүрээгээ улам тэлж байна. Тэр хэрээр тариаланчдад урам өгдөг Алтан дөрөв шагналын босго өндөрсөж байна. Хинтэн аймгийн Дархан сумын 2 дугаар багийн малчин Амгалан Баатрын 2000 гаруй толгой малтай. Удам дагсан энэ малчных эрх аваар 1000 гаруй төлхөлөө авна. Түүний аав Шарав Жанцгой 2008 онд улсын сан малчин болсон. Нутаг усандаа нэртэй малчтын нэг бөгөөд эдийн засгийн хямралтай энэ үед эх орныхоо батлан хамгаалах улсад 100 хон хандив болгон өгсөн өгөөмөр сэтгэлтэй юм. Энэ зөвхөн Хинтэн аймгийн Дархан бор өндөр Баянмөнх сумдын нутагт хурууураа багтай гандуу байснаас ихэнх малчид нутагхон отор хийж өгнө. Хинтэн аймгийн Дархан сумын 2 дугаар агийн малчин Амгалан Баатрих мал хийлтүүлгийн ажлаа дуусгаад Шуудын цагаан гэдэг газар намарчж байхад нь уулзлаа. Эднийх эрх авар 1000 гаруй төлөөр сүргээ сэлбэх гинэ. За тэгээ адуу өхөр сайхан тогтож байгаа юм байна. Ерөнхийдөө жаахан ногоо энэ жил жаахан өөс ногоо жаахан гарч жаахан муу байгаа маа. Гарц муу байна. Энэ жил гарц муу орсон. Бороо хур багтай байсан 7 сар өөдөл жоох их бороо ахиухан бороо орсон та. Тэр оройтсон болсон. Цаг зүтгэл бас өөс ирнэ мол байна шүү. Жаахан цасаар бол ер нь өвлжихэд ер нь бэрхэл болчиход одоо байгалийн юу.
Ер нь бол өв сатлангаа базаас нөө энэ жил өвлийн бэлтгэл ямар хуу юм хийж байна да ер нь. Тэр нь өвлийн бэлтгэлгээд нэг хэдэн боодол ус авсан та. Гэхдээ энэ нутаг бол одоо хадлан авч ирсэн сайхан нутаг гэж. Уул нь бол их хадлан их биднээс их бага багч одоо 80 эдэн сагуулаад их хадлан хаддаг газар байсан. Одоо энэ хавийн ухаан ингээд нийл хаддаг газар байлаа. Манай үлжиний үзүүрээс сагуулаад тэгэл хаддаг байсан. Одоо тэгээд үлчээрийн дааз мал одоо ер нь үлчээрийн дааз их гэтрээд л одоо тэгээд бас л уургацсан хор орохгүй болохоор ингээд л бас үлчээрийн дааз гэж байна. Амгалан Баатар дархан оргил нэгдэлд насаараа мал малсан аавыгаа дагаж 4-р ангиасаа л малчин болж улсын сайн малчин аавынхаа удмыг залгаж малчин болсон тэрээр дунд идэж дулаан хавтрагсан аавынхаа сургаалаар өвлжөө бууцаа тогтой байлгахыг илүүд үздэг гинэ. Мөн намартай оторнуудл сайн хийж малаа тарах твэрэг авахгүй бол өвлдөө зотрхгүй хавар төлөвлөгтөө ч өндөрлгүй байдаг гэж малчин Амгалан Баатар бидэнд ярьсан юм аа. Тэднийх тун удахгүй өвлжөөлнө. Монгол Улсын урлагийн гавьяа зүтгэлтэн Монголын хөгжмийн зохиолчдын холбооны шагналт Пентатоник наадмын 5 удаагийн шагналт Лавдоржийн Болохчов миний дуунууд 2016 тоглолтоо энэ сарын 18-19-нд зохион байгуулахаар болсон байна. Миний дуунууд тоглолт ийхүү 18-наас хүрч 18 дахь жилдээ үзэгчдийн сонирыг мэлааж байна. Хөгжмийн зохиолч Болохчов амин нутаг анхны хөгжмөө бичснээс хойш Монголын хөгжмийн урлагт 40 жил уран бүтээлээ туурвиж аяданган тааруулсан 1000 гаруй дуу зохиожээ. Харин хөгжмийн зохиолч өөрийн дотоод ертөнцийн илэрхийлэл уран бүтээлээ миний дуунууд тоглолтоороо үзэгч сонсогчдод хүргэдэг юм а. Тоглолт бол хичнээн жигүүртэйг би мэдэхгүй, би таашгүй. Дональд Трампын ялалтыг хүлээн зөвшөөрсөн дүн гарсан байна. Гэвч одоо Хиллари Клинтоныг дэмжигчдийн 33% нь Трампын ялалтыг хүлээн зөвшөөрөхгүй, түүнийг ерөнхийлөгч болохыг эсэргүүцэж байна. Сүүлийн өдрүүдэд Америкийн нэгдсэн улс даяар Трампын эсрэг жагсаал зохион байгуулж Америкчуудын дунд хуваагдмал ийм байдал үүсчихэд байгаа. Тухайлах юм бол өнгөрсөн бям гарагт Лос Анжелес хотод 8000 гаруй хүн Дональд Трампын эсрэг жагсан нь ерөнхийлөгчийн сонгуулийн дараах одоо хамгийн том жагсаалд тооцогдсон. Энэхүү одоо эсэргүүцлийн үеэр жагсагчид үеийн дэгдээж эсэргүүцлээ хүч хэрэглэх байдлаар бас илэрхийлж 180 гаруй хүнийг баривчилсан ийм мэдээтэй байна. Энэ үеэр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон Дональд Трамп одоо хоёр чухал томилгоог бас хийлээ. Тэрээр цагаан ордны тамгын газрын даргад бүгд найрамдах намын үндэсний хорооны дарга Райнс Прибусыг ахлах зөвлөхөөр Стивен Бенноныг томиллоо. Стивен Бенноны хувьд бол Трампын сонгуулийн штабын даргаар ажиллаж байсан юм а. Америк нэгдсэн улсын дараагийн ерөнхийлөгчөөр Дональд Трамп ажиллах болсонд цаашид Америк нэгдсэн улсын олон улсын тавцанд баримтлах бодлого хаашаа ямар зарчмаар эргэх болоо гэдгийг анхааралтай ажиглаж байна. Нэн тэргуунд Америкийн шин засаг захиргаа дэлхийн хүчирхэг хоёр гүрэн болох Орос Хятадтай хэрхэн харилцах болоо гэдэгт бас гол анхаарал төвлөрж байгаамаа. Өнөөдөр Хятадын дарга Си Цзиньпин Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон Дональд Трамптай утсаар ярьж баяр хүргэн Хятад Америкийн харилцааг улам бэхжүүлэн хөгжүүлэхийн төлөө хамтран ажиллана гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийллээ. Мөн Америк нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгчөөр сонгогдсон Дональд Трамп ч гэсэн Америк Хятадын харилцаа аль талдаа ашигтайгаар хөгжинэ гэдэгт итгэлтэй байж улам өргөжүүлэх юм сонирхолтой байгаа гэдгээ тэмдэглэсэн байна. Хятад улс бол Вашингтонд эрх мэдлийг тайван тогтоон байдлаар шилжүүлнэ гэдэгт итгэлтэй байж Трампыг тангаргаа өргөхөөс өмнө ч гэсэн Обамагийн засаг захиргаатай ойр харилцаагаа өргөжлүүлнэ гэдгээ ч давхар илэрхийллээ. Мөн энэ үеэр Хятадын гадаад хэргийн яамнаас Хятад Америкийн эдийн засаг худалдааны харилцаа аль талдаа ашигтай үзүүлэлттэй байгааг танилцуулж цаашид ч гэсэн худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа энэ эрхчээрээ явна гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлсэн байна. Мөн хойд хөрш Оросын холбооны улс ч гэсэн Дональд Трамп төр барьснаар Орос Америкийн харилцаа шин түвшинд хүрнэ гэдэгт найдаж байгаагийн зэрэгцээ олон улсын асуудалд хандахдаа Америк, Орос болон бусад хамтын нийгэмдгүүдийн ашиг сонирхлыг харилцан хүндлэх зарчмаар үр дүнтэй яриа хэлэлцээ хийх сонирхолтой гэдгээ илэрхийлээд байгаамаа. Түүнчлэн Трамп өөрөө Оросын ерөнхийлөгч Путинийг дэмждэг гэдгээ нэг бус удаа илэрхийлж байсан. Орос Америк хоёр улс сэрийн хямралыг зохицуулахад нэгдсэн санал хүрч чадаагүй олон жил өнгөрсөн ч гэлээ Трампын засаглалын хугацаанд Орос Америкийн харилцаа сайжрах болов гэсэн хүлээлт олон улсын түвшинд бий болоод байна. Түүнчлэн дэлхийн дулаарлыг сааруулах зорилготой үйл ажиллагаанд Америк нэгдсэн улсын шин засаг захиргааны бодлого саад учруулж магадгүй гэж Нэгдсэн үндэсний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаарх баг хуралд оролцогчид болгоомжилж байгаа гэдгийг илэрхийллээ. Учир нь Дональд Трамп кампанийнхаа үеэр уур амьсгалын өөрчлөлт бол хуурамч гэж ингэж мэдэгдэж дэлхийн дулаарлалтай тэмцэх Парисын хэлэлцээрээс Америк нэгдсэн улс гарах ёстой гэсэн агуулгатай байр суурийг хэлж байсан юм а.
За дэлхийн дулааралд нөлөөлдөг гол хүчин зүйл хүлэмжийн ялгаруулалтаараа Америкийн нэгдсэн улс бол дэлхийд тэргүүлдэг. За энэ ч үднээсээ Америкийн нэгдсэн улс хөгжиж байгаа улс орнуудыг хүлэмжийн ялгаруулалтаа багасгахад нь дэмжлэг үзүүлэх санд 10 тэрбум Америк доллар өгөхөө амлаад байгаамаа. Гэвч Дональд Трамп дээрх одоо 10 тэрбумыг бууруулж түүнээс бага мөнгө өгнө гэж ингэж мэдэгдсэн. Хэрвээ Трамп тус санд оруулах хөрөнгөө багасгах юм бол хөгжиж байгаа улс орнуудыг дэмжих үйл ажиллагаа төлөвлөж байснаас одоо хумигдаж хүлэмжийн ялгаруулалтыг бууруулах үйл явц үр дүнгүй болох. За цагуурын өөрчлөлтөд тэмцэх дэлхийн нийтийн хүчин чармайлт зогсон байдалд орох вэ гэж улс орнууд болгоомжилж байна. За зарим улс орнуудын хувьд бол хойд туйлын мэс хайлж далайн түвшин нэмэгдэж байгаа учраас ойрын үед одоо далайн усанд автах вэ гэсэн ийм айдастай байна. Тухайлах юм бол одоо далайн эрэг дагууршдаг Палау, Мальдивийн арлуудын төлөөлөгчид ирээдүйдээ санаа зовниж байгаа гэдгээ илэрхийлж дэлхийн дулаарлыг сааруулахад Америкийн нэгдсэн улсын үүрэг оролцоо чухлыг онцгойлон сануулж байна. Мөн зарим улс орнууд Дональд Трамп нөхцөл байдлыг сайтар тунгааж дэлхийн дулаарлын эсрэг баримтлах бодлогоо өөрчлөн гэдэгт итгэж байгаагаа ч бас илэрхийллээ. Ер нь Америкийн нэгдсэн улс хамгийн их одоо хүлэмжийн ялгаруулдаг гэдэг утгаараа дэлхийн дулаарлалтай тэмцэх санд илүү их одоо хөрөнгө оруулдаг. Хэрвээ Америк энэ санхүүжилтээ эргүүлж татах юм бол дэлхийн дулаарлалтай тэмцэх одоо энэ хүү санхүүжилт их хэмжээгээр танагдах эрсдэлтэй гэж улс орнууд болгоомжилж байна. 1948 оноос хойш өнөөдөр шөнө одоо сар дэлхийдээ хамгийн ойрхон байрлалд буюу 221,524 милийн зайд ирэх учраас хамгийн том тэргэл сар гарах нэ. За өнөөдөр дэлхий дээр 68 нас хүрээгүй бүх хүн өмнө нь одоо ийм том тэргэл сар хараагүй гэсэн үг юм байна. За сар дэлхийдээ хамгийн их ойртох энэ мөчөд сар одоо ердийн үеийнхээсээ 14% том, 30% илүү тод харагдах юм байна. Өнөөдөр Улаанбаатарын цагаар 21 цаг 53 минутанд хамгийн том тэргэл сар гарагданаа. Одон орны энэхүү онцгой үзэгдэл нь сүүлийн 68 жилд тохиогоогүй юм. За олон улсад супер буюу аврах том сар гэж өнөөдрийн энэ одоо байгалийн онцгой үзэгдлийг нэрлэж байна. Энэ нь сар дэлхийд алгуурхан ойртож явсаар өнөөдөр хамгийн ойр ирж энгийн үеийнхээсээ том тод харагдана гэсэн үг юм аа. Сар хамгийн сүүлд 1948 оны 1-р сард дэлхийд ингэж ойртож байсан юм байна. Дараагийн том тэргэл сар 18 жилийн дараа буюу 2034 оны 11-р сарын 25-ны өдөр гарна гэж НАСА мэдээлжээ. Гэхдээ 2034 онд гарах тэргэл сар өнөөдрийн сарны хэмжээнд хүрэхгүй гэж эрдэмтэд тооцоолж байгаа юм байна. Өнөөдрийн тэргэл сар тэнгэр цэлмэг үед хамгийн тод харагдана гэж одон орон судлаачид онцолж байна. За байгалийн энэхүү гайхалтай ховор үзэгдлийг харахаар дэлхийн олон орны иргэд тесэн ядан хүлээж байгаа тухай мэдээллийг олон улсын хэвлэлүүдээр өгч байна. Бидний хувьд 21 цаг 53 минутанд хамгийн том тэргэл сарыг харж болох нэ. Үзэгчдээ би та бүхэндээ олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээллүүдээс танилцууллаа. Биднийг сонгож үзсэн та бүхэндээ баярлалаа. Цагийн хөтөлбөр спортын мэдээгээр үргэлжлэж байна. Шинэ 7 хоногийн мэдрэг үзэгчдээ Монголын мэдээ сувг даваа гарагийн спортын мэдээг үзүүлэхэд бэлэн болоод байна. Монгол улсын домогт аварга Булган аймгийн Хангал сумын Харьяат Бадам дэргийн Төвдөн дөржийн үндэсний 100 жилийн энэ онд тохиож байна. Энэ хүрээнд Булган аймгийн нутгийн зөвлөл Булган хангаа хүчтнүүд бүхийн дэвжэнээс хэвлэлийн хурал зарлаж тэмдэглэлтэй талаар мэдээлэл өгчээ. Олон арван алдартан анхдагчдын өлгий Булган нутгаас төрн гарсан домогт аварга Төвдөн дөржийн үндэсний 100 жилийн хүрээнд нутаг ус шавнар гэр бүл үр хүүхдүүдээс нь ойн баярыг орон даяар тэмдэглэх зорилт тавиад байна. За өнөөдөр хэвлэлийн хуралд Хөдөлмөрийн Баатар найдангийн Төвшин баяр, Монгол улсын гард дөрж самбуу, Булган хангаа хүчтнүүд бүхийн дэвжээний тэргүүн амар төвшин Төвдөн дөрж агсны төрсөн охин отхон жил өндөргүүтэй төлөөлөгчд хүрэлцэн ирж оролцсон юм а. Ойн баярын хүрээнд дархан аваргыг улам алдаршуулах, за хооч үедээ таниулах баримтат кино намтар түүхийн эмхтгэл болон хүчит 256 бүхийн барилдааныг зохион байгуулахаар төлөвлөжээ. Олон зуун өгчүүдэд үндэснийхээ нүүр соёлыг үлдээсэн, өвлүүлсэн юм сайхан босгожуулагч байдаг тийм. Тэгэхээр энэ бүгдийг л бид нийт ард түмэндээ ялангуяа залуу үедээ, ирээдүйн хойч үедээ таниулан сурчлах ийм л зорилготой энэ барилдааны зохион байгуулж байгаа юм. За энд бол Монголын бүхий л одоо хүчтнүүд барилдахаа илэрхийлсэн. Энэ их аваргын ойд барилдана гэдэг бол бас том хүч, том энерги юм гэж тэд үзэж одоо хүндэтгэж барилдахаар болж байгаа. Одоо энэ баримтат кино гарах гэж 40 минут. Тэгээд тэрэнд бол ярилцлага би өөрөө өглөө. Тэгээд энэ Баян хавраг, Мөнх хат хавраг, Бадан сэрэж байгаа, Сэрэтэр байгаа гэдэг энэ шавнар нар би ирээд аав минь одоо энэ бүр зорж ирээд өөрөөсөө сайхан ярилцлага өгсөн. Үнэхээр баярлсан.
Үндэсний өвхийн ууган гавьяат мастер төвдөн дөрж 1916 онд Түшиатхан аймаг буюу одоогийн Булган аймгийн Хангал сум намын дэлсэн. За тэрээр 14 настайдаа эргэл хайрхан уулын тахилгын наадам төрүүлж бүхийн гараагаа эхэлсэн байна. 23 настайдаа төрийн их баярын наадам цодоглож хүчит 512 бүхөөс 5 гарслангаар 9-5 төрүүлж цолгүй бүх улсын арслан золонд хүрсэн байна. Завлмаар 1941, 1945, 1946 оны баяр наадмуудад 9-өөс 15 төрүүлж дархан аврах болсон юм а. Төвдөн дөрж аврах улсад 7 төрүүлж 3 удаа үзүүлжээ. Монголын волейболын холбооны цомын аврах шалгаруулах тэмцээн өнөөдөр буян тухай спортын ордонд эхэллээ. Дөрөвдөгчлөлдөө зохион байгуулагдаж байгаа цомын аврах шалгаруулах тэмцээнд энэ жил манай улсын шилдэг 11 клубын тамирчид хурд хүч ур чадвараа сорин өрсөлдөж байна. Монголын волейболын спортын шилдэг клубүүдийн хооронд зохиогддог цомын тэмцээнд энэ жил Хасуу Мега Старс, Алтайн Барс Эрчим, Монти Тэнэн Могоо, Ховдын Сима клубүүд болон Хичи спорт хороо Булган аймгийн шилдэг баг тамирчид оролцож байна. За эрэгтэй 6, эмэгтэй 5 багийн нийт 150 гаруй тамирчин өнөөдрөөс эхлээд энэ сарын 27-ны өдрийг хүртэл өрсөлдөж аварга тодруулна. Энэ тэмцээнд орж байгаа багууд маань үндсэндээ хамгийн өндөр зэрэглэлийн багуудын хооронд явагддаг тэмцээн. Тийм учраас бид нар бас оныхоо төгсгөлд хуваараа зоож ингэж хийдэг. Тэгээ энэ жил оны эхнээс эхлээд волейболын холбооны 20 гаруй тэмцээн, 7-8 сургалт, 2-3 хурал зөвлөгөө, 2 ч гадаад арга хэмжээ төлөвлөсөн. За энэ бүгдийг бол бүгдийг амжилттай төлөвлөсөн хугацаанд яг 5 улсын өдрүүд амжилттай зохион байгууллаа. Монголын волейболын холбооны отхон тэмцээн болох цомын аврах шалгаруулах тэмцээнд оролцож байгаа Булган аймгийн багт Оросын холбооны улсаас 2 легионер тамирч ирсэн байна. За мөн энэ тэмцээний шилдэг клубүүдийн нэг Алтайн Барсын бүрэлдэхүүнд Арлиаполсаас 2 легионер тамирч ирсэн нь багийн амжилтанд эерэг нөлөө үзүүлж, за тэмцээний өрсөлдөөн цар хүрээг нэмэгдүүлж байна. 2-7 хоногийн турш үргэлжлэх энэхүү тэмцээнд 2 тойргийн тоглолтууд явагдсанаар 2016 оны цомын эзэд баг тодорно. Монгол улсын гавьяа төгс хөлбөмбөгийн спортын ууган мастер Шархуу Аксны нэрэмжит ахмад хөлбөмбөгчдийн футзалын аврах шалгаруулах тэмцээн эхэллээ. За ахмад хөлбөмбөгчид Монголын хөлбөмбөгийн холбооны футзалын ордонд 4 насны ангиллаар өрсөлдөж байна. Монгол улсын спортын мастер солыг хүртэж байсан анхны 7 тамирчны нэг хөлбөмбөгийн нэрт тамирчин дасгалжуулагч Шархуу Аксны нэрэмжит тэмцээн футзалын төрлөөр эхэллээ. За Шархуу Аксын үе үеийн шавнараас санаачлан эхлүүлсэн анх дугаар тэмцээнд 25 клубын 400 гаруй ахмад хөлбөмбөгчид чуулаад байгаа юм а. За тэмцээн энэ жилээс эхлэн Монголын хөлбөмбөгийн холбооны төлөвлөгөөнд тусгагдан жил бүр зохиогдохоор болжээ. Багш маань биднээсээ одоо ингээд юм хөлбөмбөгчин өдөө зэрэгтэй юм болоход одоо бүхэл насаа зориулж явсан багш маань за тэгээд 5 дугаар сургуулийнхаа талбайгаа одоо багшийн нэрэмжид сайхан ногоон талбайтай уулгалаа багшийн өсчмөр үжижсэн хөсөл маань одоо 1 дугаар биелсэн одоо 2 дахь хөсөл нь бид бүхэн шавнараас нь одоо ингээд нэрэмжид тэмцээн болон уламжлал болгон явуулахаар анхныхаа тэмцээнийг явуулж байна да. Тэмцээнд хөлбөмбөгийн спортын ахмад маструуд олон улсын жишгийн дагуу 35-аас 42, 43-аас 49, 50-аас 57, 58-аас дээш насны ангилалд туршлага ур чадвараас өрсөлдөж байна. За ангилал тус бүрдээ 5-аас 8 баг өрсөлдөж байна. Тэмцээний хамгийн ахмад оролцогч Цагаан Лавай багийн гишүүн 88 настай тамирчин байгаа бол хамгийн залуу тамирчид 35 насных юм а. Монгол улсын гавьяа төгс Шархуу Аксны нэрэмжит футзалын анх дугаар тэмцээн 6 өдрийн турш үргэлжилнэ. Хөнгөн атлетикийн спорт сургалт дасгалжуулалт тэмцээн уралдаан сэдвт олон улсын семинар спортын төв ордны хурлын танхимд эхэллээ. За энэхүү сургалтыг Оросын холбооны улсын Бурайд улсын хөнгөн атлетикийн спортын мэргэжилтнүүд удирдан явуулж байна. Монголын хөнгөн атлетикийн холбооноос багш дасгалжуулагчдынхаа ур чадвар, мэдлэг, арга зүйг нэмэгдүүлэх зорилгоор Оросын холбооны улсаас мэргэжилтнүүд урьж сургалт семинар зохион байгуулж байна. За семинарт хөдөө орон нутгаас Төв, Архангай, Өмнөговь, Дархуул, Говь Сүмбэр зэрэг аймагуудын хөнгөн атлетикийн багш дасгалжуулагчид Оросын холбооны улсын мэргэжилтний сургалтын арга барилаас туршлага судалж, дасгалжуулалтын сүүлийн үеийн шинэ онол арга зүйтэй танилцж байгаа юм. Яг одоо манай жилийн бэлтгэлийн төлөв эхэлж байгаа энэ үед багш дасгалжуулагч маань бэлтгэлийн төлөв хэрхэн зохиох вэ? Тэмцээн уралдаад хэрхэн бэлтгэх вэ? За ямар дасгал хөдөлгөөнийг илүү үр дүнтэй ашиглах вэ? Орчин үеийн хэмжээнд энэний талаараас нэлээд сайн мэдээлэл авч байгаа нь онцлогтой байна. Бурайд улсад хөнгөн атлетикийн спортын системтэй бэлтгэл сургуулалт төгжиж, сайн дасгалжуулагчид бэлтгэгдснээр спортын амжилт тогтмол өсөж байгаа. Хөнгөн атлетик бол тамирчны бие физиолог, сэтгэл зүйн олон судалгадгууныг шаардсан чухал спорт. Тиймээс бид энэ спорт дан ганц тамирчны тэсвэр хатуужил гэхгүйгээр шинжлэх ухаанд хандах шаардлага гарч байгаа юм а. Оросын холбооны улсын Бурайд улсын их сургуулийн хөнгөн атлетикийн багш дэд профессор Суараво, Алиса Николаевна болон Монголын хөнгөн атлетикийн эрдэмтэн багш нарын сургалт 2 өдрийн турш үргэлжилнэ. За хөнгөн атлетикийн спортын олон төрөл тус бүрдээ зориулсан заах арга, өсвөрийн тамирчин бэлтгэх онцлог, сургалт дасгалжуулалтын сүүлийн үеийн мэдлэгүүдийг гадаад дотоодын 10 гаруй мэргэжилтэн энэ удаагийн олон улсын сургалтаар өгч байна. 1996 оны Атлантик олимпийн наадмын хүрэл медальт анхны Аз тивийн аварга
Монгол Улсын гавь тамирчин Дорж Боломын нар мандахын Олимпийн наадмаас медаль хүртсэний 20 жилийн ойг тохиолдуулан жудо бүхийн өсвөрийн аврах шалгаруулах олон хотын тэмцээнийг зохион байгуулж байна. Энэ тэмцээний нээлтийн ажиллагаа өнөөдөр боллоо. 1980 оноос хойш Олимпиос медаль хүртээгүйсэн Монголын жудоочдод Монгол Улсын гавь тамирчин нар мандах 16 жилийн дараа Олимпийн наадмын медалийг эргүүлэн авчирсан түүхтэй. Мөн Монголын жудоочдоос анх удаага Аз төвийн аваргын алтан медалийг хүртэж байсан тамирчин тэрээр өөрийн нэрэмжит жудо бүхийн олон хотын аврах шалгаруулах тэмцээнийг анх 20 жилийн өмнө зохион байгуулж байсан юм а. Тэгвэл энэ тэмцээн одоо жудо бүхийн спортоор хичээлдэг хүүхэд багчуудын хүсэн хүлээдэг томоохон тэмцээнүүдийн нэг болжээ. Хүүхдүүдийн тоо бол 800 гаруй хүүхдүүд их оролцож байна. Урд жилийнхаас 100-100-аар өсөөлөө шүү дээ одоо энэ чинь тийм. Энэ бол юуг харуулж байгаа нэхээр одоо энэ жудо өгөхөөр энэ хүүхдүүд ямар их ач холбогдлыг ойлгож байна, эцэг эхчүүд яаж ойлгож байна. Тэр утгаараа одоо жудод их дуртай болгож хүүхдүүд эцэг эхчүүд хүмүүс хүүхдүүдээ ингээд оролцуулж байгаа нь илт байна л да ингээд тий. За 20 жилийн хугацаанд зохион байгуулагдсан гэдгээр одоо Монголын жудо бүхт бол асар их хэмжээний хөрөнгө оруулалт оруулж байна гэсэн үг. Энэ хүү тэмцээнийг одоо тасралтгүй зохион байгуулж өгч байгаа Эрдэнэт үйлдвэрийн үе үеийн удирдлагууд, Хангарт клубын маань үе үеийн удирдлагууд за мөн ингээд энийг зохион байгуулах гар үе оролцдог улсууд маань үнэхээр бас сэтгэл зүрх гаргаж энэ хүү тэмцээнийг зохион байгуулсанд Монголын жудо бүхийн холбоо болон Орхон аймгийнхаа жудо бүхийн холбооны зүгээс талархал илэрхийлье. Жудо бүхийн олон хотын аврах шалгаруулахын тэмцээнд оролцогчдын тоо сар хүрээ жилээс жилд нэмэгдэж байна. Өнгөрсөн жил 700 гаруй өсвөрийн жудоочийн тэмцээнд оролцож байсан бол энэ жил 40 гаруй байгууллагын 800 гаруй жудооч энэ тэмцээнд ур чадвар хурдчээ сорин өсөлдөж байна. За энэ өдрүүдэд олон улсын цаны холбооноос жил бүр уламжлалт болгон зохион байгуулдаг Улын цаны дэлхийн цомын аврах шалгаруулах тэмцээний нээлтийн гарааны уралдаанууд үргэлжилж байна. 2016-аас 2017 оны улирлын эрэгтэйчүүдийн слалом ангиллын нээлтийн гараанд Австри улсын алдар тамирчин Марсель Хиршер тэргүүлснээр энэ жилийн гарааны эхний түрүүг авлаа. 51 дахь удаага зохиогдож байгаа уулын цааны дэлхийн цомын аврах шалгаруулах тэмцээнд Марсель Хиршер 10 дахь улирлаа дараалал оролцож байгаа юм. Тэрээр өнөөдрийн гараанд ташуужилснаар энэ тэмцээний хүрээнд их 40 дахь түрүүг авч байна. Харин түүний нутаг нэг тамирчин Мишель Мэт энэ өдрөө мөн хурд гүйцэтгэх сайтай байж замыг амжилттай тууснаар 1 минут 30 секундээр тэргүүлэгчээс хоцрон дид барьж шалгарлаа. Тэгвэл Италийн алдар тамирчин Менфред Мойлиг энэ гараанд 3 дугаарт оржээ. Тэрээр 1 минут 45.98 секундын амжилтаар брэнд орсон юм. Харин өнөөдрийн гараанд мандалсан Марсель Хиршер 2 гарааны нийт замыг 1 минут 47.67 секунд амжилтаар туулсан юм. Дэлхийн дөрүүдийг авраг өдгөө 27 настай Хиршер ингэснээр чансааны оноогоор Францын алдар тамирчин Алексис Финторог гүйцэж олон улсын цаны холбооноос гаргадаг дэлхийн чансааг тэргүүлж эхэллээ. Эрхэм үзэгч та бүхэндээ өнөөдөр спорт ертөнцид тулсан тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэлээс хүргэлээ. Анхаарлаа хандуулж спортын мэдээг хүлээн авч үзсэн та бүхэндээ баярлалаа. Баяртай. Одоо шинэ 7 хоногийн цагаагаар мэдээг танилцуулъя. Өлгийд шөндөө 9 өдөртөө 1 хэмхүйтэн, Улаангомд шөндөө 15 өдөртөө 7 хэмхүйтэн байна. Ховдод шөндөө 9 хэмхүйтэн өдөртөө 1 хэм, Алтайд шөндөө 9 хэмхүйтэн өдөртөө 2 хэмхүйтэн байна. Улаастайд шөндөө 16 өдөртөө 4 хэмхүйтэн, Тосон цэнгэлд шөндөө 25 өдөртөө 10 хэмхүйтэн байна. Баянгорд шөндөө 13 хэмхүйтэн өдөртөө 1 хэм, Мөрөнд шөндөө 22 өдөртөө 6 хэмхүйтэн байна. Хадгалт шөндөө 22 өдөртөө 6 хэмхүйтэн, Цэцэрлэгт шөндөө 13 хэмхүйтэн өдөртөө 1 хэм дулаан, Хар орон шөндөө 10 хэмхүйтэн өдөртөө 2 хэм дулаан байна. Арвахерт шөндөө 11 хэмхүйтэн өдөртөө 1 хэм дулаан, Булганд шөндөө 21 өдөртөө 5 хэмхүйтэн, Дарханд шөндөө 18 өдөртөө 10 хэмхүйтэн. Энэний ард тал тийм ээ найруулагч, туслах найруулагч, зураач, тайзны ажилтан тийм ээ дээрэс нь одоо бүжиг, дуу, хор местер, хөгжмийн найруулга, хөгжимчд энэ миний эргэн тойронд байгаа энэ ширээний ард сууж байгаа энэ хүмүүсийн тусцаатаагаар одоо уран бүтээл маань бүтэж явдаг юм аа. Урд жилүүдээс бол нэг алхам үзэгчд рүүгээ алхаж ойрцсон байгаа. Тэгэхээр энийг үзэгчд маань таа хүн бас ирж нэг алхам хэрхэн ойрцсныг бас мэдрэх боломж бий болно. Тоглолтод Монголын рок попын урлагт тодор бичигддэг алдартай дуучид ирж уран бүтээл өргөхөөс гадна UBS телевизээс санаачлан зохион байгуулдаг Universe Best Songs My Voice уралдааны шилдэг залуу уран бүтээлчид оролцсноо.
18 жилд 18 удаасаар өөр юм дуулж байгаа шүү дээ. 18 жилд 18 өөр ариунаг бид харж байгаа шүү дээ. Гэх жишээтэй ингээд шинэ хүмүүсийг харах жишээтэй. Тэр байтугай Батхажуугийн бүтээлүүд тоглолт болгонд өөр хийцийг бий болгож өөр юм авчирдаг байхгүй. 18 жил гэдэг баггүй хугацаа. Одоо өстөө нэг 100 давжсан аялгаа гэдэг ойлголт чинь яг энэ дээр явж. Миний дуунууд 2016 тоглолтод хөгжмийн зохиолч Балхажаавын шинэ уран бүтээлүүд мөн сонсогчдын хүртэл болох юм а. Өнөөдөр их оронд өрнөсөн үйл явдлын мэдээлэлээс сураглаа үргэлжлүүлэн хэлийн чандах мэдээлэлд анхаарлаа хандуулна. Оройн дэргийн үзэгчдээ дэлхийн мэдээ танилцуулъя. Өмнөд Солонгосын прокурорууд ерөнхийлөгчийнхөө найз туслахууд нь оролцоотой байж магадгүй улс төрийн дуйлан тэрэгтэй холбогдуулж ерөнхийлөгч Пак Кин-хээг маргааш нөгөөдрийн аль нэгэнд шалгахаар төлөвлөж байна. Сөүлийн прокурорууд өчигдөр ерөнхийлөгчийг шалгах гэж байгаа тухайга тамгын газарт нь мэдэгдэж хариу хүлээж байна. Хэрвээ одоо ерөнхийлөгчийг шалгавал энэ нь Өмнөд Солонгосын түүхэнд ерөнхийлөгч нь прокурор шалгуулсан анхны тохиолдол болох юм а. Сөүлийн прокурорын газар ерөнхийлөгч Пакийн найз бизнес эрхлэгч Чой Сүн Силийг эрх бям гарагт аль биесээр одоо хавтаст хэрэг үүсгэж шалгах төлөвтэй байна. Чой Сүн Сил нь бол Өмнөд Солонгосын анхны эмэгтэй ерөнхийлөгч Пак Кин-хэгийн байр суурийг ганхуулж байгаа улс төрийн энэхүү дуйлан тэргийн гол хүн гэгдэж байна. Түүнийг эрх баригч эрх мэдэл одоо уруулан ашиглах хувилдаанд оролцсон ерөнхийлөгчийн тамгын газрын тусламжтайгаар байгуулагдсан 2 сангийн хөрөнгийг зовчуулахыг завдсан гэсэн ийм үндслэлээр сэжиглэн баривчлаад байгаа юм. Түүнчлэн энэ хэрэгтэй холбогдуулж ерөнхийлөгчийн туслахаар ажиллаж байсан 2 хүнийг бас баривчлан саатуулсан байна. Өнгөрсөн бям гарагт нийслэл Сөүл хотод ерөнхийлөгч Пакийг огцорохыг шаардаж 260 гаруй мянган хүн жагсаал өрнүүлсэн. Гэхдээ ерөнхийлөгч Пак Кин-хээ нөхцөл байдал улам хүндэрснийг ойлгож угаад дийгүй улс орныхоо улс төрийн нөхцөл байдлыг хэвийн болгох үүрэг хариуцлага ухамсарлан шаргуу ажиллаж байгаа гэж тамгын газрын хэвлэлийн албанаас нь мэдэгджээ. Үүний зэрэгцээ Сөүлийн прокурорууд энэхүү одоо улс төрийн дуйлан тэрэгтэй холбогдуулж Hyundai Motor, Samsung Electronics зэрэг компаниудын удирдлагууд болоод бусад аж ахуйн нэгжүүдийн холбогдох хүмүүсийг шалгаж эхлэв байна. Шинжээчдийн хувьд бол ерөнхийлөгч Пак Кин-хээ прокуроруудын өөрийг нь шалгах хүсэлтийг хүлээн авч олон нийтийн шүүмжлэлийг багасгах ийм бодолтой байна. Олон нийтийн анхаарал бол ерөнхийлөгч Пак Кин-хээг бичгээр эсвэл одоо бичлэн шалгуулах уу гэдэг дээр бас ихээхэн анхаарч байгаа гэдгийг бас онцоллоо. Өмнөд Солонгосын хуулинд бол хэрв ерөнхийлөгч нь хугацаанаас өмнө огцорох юм бол 60 хоногийн дотор дахин сонгуул явуулна гэж заасан байдгийн байна. Америк нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгчөөр сонгогдсон Дональд Трамп сонгогдсноос хойш анх удаа телевизийн нэвтрүүлэгт оролцож байр суурь илэрхийллээ. Тэрээр CBS телевизэд өгсөн ярилцлагадаа Америк Мексикийн хэлд хан босгоно гэсэн сонгуулийн амлалтаа дахин нотлож хоёр улсын хэлийн зарим хэсэгт хашаа барих боломжтой. Гэхдээ тодорхой хэсгүүдэд хан босгох нь бол илүү үр дүнтэй гэдгийг онцолсон байна. Мөн Америк нэгдсэн улсад хууль бусаар амьдардаг гэмт хэрэгт холбогдож байсан цагаачдыг улс орноосоо албадан гаргана. Албадан гаргах нөхцөлд хамаарахаар гэмт хэргийн бүлэглэлийн гишүүд хар тамхи 8-аалагч зэрэг одоо 2-3 сая хүн Америк нэгдсэн улсад хууль бусаар амьдарч байгаа гэдгийг тэрээр онцоллоо. Хөлийн хяналтыг чангатгасны дараагаар тэдгээр одоо хууль бус цагаачийг нутаг буцаах ажлыг эхлүүлнэ гэж Дональд Трамп мэдэгдэж байна. Энэ хооронд Washington Post ABC телевизээс явуулсан санал асуулгад оролцогчдын 74% нь Эрдэнэтэд шөнөдөө 15 өдөртөө 5 хэмнэлтэн Чарт шөнөдөө 15 өдөртөө 2 хэмнэлтэн байна. Сүхбаатар шөнөдөө 19 өдөртөө 10 хэмнэлтэн. Зүүн хараад шөнөдөө 22 өдөртөө 4 хэмнэлтэн. Зүүн модод шөнөдөө 19 өдөртөө 8 хэмнэлтэн байна. Багнуурт шөнөдөө 22 өдөртөө 9 хэмнэлтэн. Чингист шөнөдөө 22 өдөртөө 6 хэмнэлтэн. Баруун уртад шөнөдөө 18 өдөртөө 4 хэмнэлтэн байна. Чаалсанд шөнөдөө 22 өдөртөө 11 хэмнэлтэн. Мандалгойд шөнөдөө 13 хэмнэлтэн өдөртөө 2 хэмнэлтэн. Далан задгадад шөнөдөө 5 хэмнэлтэн өдөртөө 8 хэмнэлтэн. Хамбогдод шөнөдөө 4 хэмнэлтэн өдөртөө 10 хэмнэлтэн байна. Сайн шандад шөнөдөө 11 хэмнэлтэн өдөртөө 4 хэмнэлтэн. Замын удад шөнөдөө 12 хэмнэлтэн өдөртөө 6 хэмнэлтэн байна. Харин нийслэл Улаанбаатар хотноо шөнөдөө 19 өдөртөө 7 хэмнэлтэн байх нэ.
Бид та бүхэн цагаар хөтөлбөрийнхөө даваа гарагийн дугаарыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Та бүхний шинэ 7 өдрийн ажил үйлсэд амжилт хүсье. Баяртай үзэгчдээ.